За, удаан бичлэг хийгээгүйд уучлаарай. Тэгээд одоо болохоор би нөгөө торт идмээр санагдаад өнөөдөр торт авсан байгаа. Тэгээд би болохоор одоо ингээд торт идэхэд зүгээр идэх, одоо ингээд манай зүгээр нэг дүү байгаа байхгүй юу? Тэгээд би энэ дүүтэйгээ хамт юу торт идэх, ингээ бүүм бүүм нөгөө нэг челленж штэ. Тэгээд би нөгөө нэг анх удаа торт идэж байгаа болохоор аймар ингээ гурван хүний ингээ төсөж байгаа болохоор аймар туршлагагүй хийчихсэн штэ. Энд харагдаж байгаа ах юм. Энэ миний торт. Тэгээд энэ манай дүү бүр аймар ингээ цэвэрхэн төсдөг байхгүй юу? Харсан уу? Харсан тий? Тэгээд энэ жоохон арай авсан. Тэгээд сая бас минийхэн дутуу байсан болохоор би авсан. За, тэгээд одоо зүгээр юу ярих вэ? Одоо бараг сар биш юм. За, тэгээд subscribe даралтаа их тэгэж ялцсан. За, эхлээд гол нь тортоо хараад байна шүү дээ. Гол нь торт шүү дээ. Би жоохон их хэрэгтэй байна. Аль буцаад дээгүүр дээр жоохон орон дээр яаж байгаа болохоор манай царай гонжигноо тий. Царай зүгээр. Царай яах вэ? Гол нь торт шүү дээ. За, чи эхлээд сонгож чадсан. Би нүдээ эхлээд шүү. Бүн бүн бүн. За, одоо би. Бүн бүн бүн. За, би эхлэх үү? За, тэг. За, энэ жоо. За, яг энэ захыг эцэн заяа. Сэф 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 сэф. За. Сэф. Биш бол биш гэж хэлээ. Мөн бол мөн гэж заяа. Биш. За, чи. Биш. Мм. Энэ жижигсээ хэвгүй. Биш юм уу? За. Биш. За. Бүм. За. Бүм. За. Энэ. Үгүй нэг. Биш юм уу? Аа. Бүүм. За. Энэ. Сэф. Мар мөм хагас. Би цацаад байгаа болохоор энэ дээр зүгээр ингээд явчихсан ичээ. Одоо надад нэг юм байгаа тий. Аль нь бэ? Эдний аль нь бэ? Энэ тавын аль нь бэ? Энэ энийг авч. Бөө. Яа байж ичлээ. Яг ийм. Дөрвөн үзье. Йоо, үгүй. Чинийх юу байсан?